Сонсогч та бүхэндээ оройн мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын MJL радио 88.3-аас 7 хоногийн 5-аас баасан гарагийн 19 цаг 10 минутаас хүргэдэг 22-5 нэвтрүүлгийн 2025 оны 3 сарын 20-ны пүрэв гарагийн дугаар шууд хүрэхэд бэлэн боллоо. Студид хөтлөгч Ханцаа Ами найруулагчаар Ундрах нар ажиллаж байна. За, нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар MG Motors Mongolia мөн ард чанчуулангийн анхны ундрагаас авсан Аршаан хандгайтай чанчвлан хамтран ажиллаж байна. Таны ангийнханд оройн мэндийг хүргэе. За, бүгдэнд нь оройн мэндийг хүргэе. За, ингээд хамгийн ихэнд холбогдсон сонсогч тухайн багтаа нэр өгөн өөрийнхөө хочийг хэлж орж ирцгээнэ. Аа. За, алтан дүрмийг мэдээж хэрэг танилцуулна. Та утасныхаа speaker чихэвчийг унтраагаад радиогоо унтраагаад орж ирдэг шүү. Тэрийгээ мэдэх байх те. Өнөөдөр бид хоёр түргэн хэллэгээр явна. Тэгээд би өнөөдөр болж игэл дандаа хоёр мөртэй хялбархан л байхаар түргэн хэллэгүүдийг олж ирлээ. Гэхдээ тэр чинь хичээ тэр хоёр мөрөндөө байдаг юм шиг. Би мөрөндөө ч биш юм байлээ. Мөрөндөө бол биш юм байлээ тэр. Үгний их багадаа ч биш байх шиг байгаад байгаа юм тий. Үг маань өөрөө яг ямар үг вэ гэдгээс шалтгаалаад байгаа юм. Юу жоохон төстэй тийм үгнүүд жоохон хэцүү байгаа. Одоо чинь манай хааны мянган мөнгөн бөмбөг гэдэг чинь урт хэрнээ хэлэхэд амархан байдаг байхгүй. Гэтэл энэ богинохон юмнууд чинь бас их учиртай юм байна. Шандас шаарддаг. Аа, яг үнэ. За, эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарыг таны өмнө нээлээ. За, эхний сонсогч Чанцаагийн багт орж ирнэ. Зүр цэцүүгээр шандасаа шалгуулах нэ. Нэ. <laughs> За, эхний сонсогч зэрэг зэрэг залгаад л ороод ирлээ. Байна уу? Байна. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. За, хэнтэй холбогдвэ? Хун цагаан хайр. За, хүн цагаан хайр Чанцаагийн багт орсон. Багтаа нэр өгөөрэй. Навруз баяр хэм өдөр. Навруз. Навруз гэдэг нэр. Аа. За. Нарны баяр гэсэн үг. За, бэлэн үү? Өнөөдөр чинь түргэн хэллэг. Оо, за. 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 Хоёрхон мөртэй дөрвөн үгтэй <laughs> байгаа. За, сэрүүн орой. Сэрүүн орой. За. Ширүүн бороо. Ширүүн бороо. Сэрүүн орой. Аа, сэрүүн орой. Ширүүн бороо. Ширүүн бороо. За, бэлэн үү? Болоо. Амжилт. Болсон уу за? Болцоо, болцоо. Хэлээрэй. Сэрүүн орой, ширүүн бороо, сэрүүн орой, ширүүн бороо. Сэрүүн орой, ширүүн бороо, сэрүүн орой, ширүүн бороо. Сэрүүн орой, ширүүн бороо, ширэн орой, сэрүүн орой, ширүүн бороо, ширүүн Шүрмөр орохгүй. Сэрүүн орой, ширүүн бороо, сэрүүн орой, ширүүн бороо, сэрүүн орой, ширүүн бороо. Уртын сэрүүн орой, ширүүн бороо, сэрүүн орой, ширүүн бороо. Сүүлдээ ширүүн орой, сэрүүн бороо боллоо л явж өглөө шүр мөрлөгөө ороо. Тийм байна. Олон хэлэхээр ингэж идэм биш те. Энэ чинь гол нь хурдан хэлэхээр юу нэ хутгалдчих гэж. Харин хутгалдуулах л ёстой л доо гол нь хамгийн гол нь. Сэрүүн орой, ширүүн бороо, сэрүүн орой, ширүүн бороо. За. Аа. За, баярлалаа хаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За. За, сэрүүн орой, ширүүн бороо, сэрүүн орой, ширүүн бороо, сэрүүн орой, ширүүн бороо, сэрүүн орой, ширүүн бороо, сэрүүн орой, ширүүн бороо. Оо, би дажгүй болчихлоо. Давуу болчихлоо. байна. Тийм байна, тийм байна. За, эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30. За, дараагийн сонсогч. Байна уу? Аа, байна. Орой мэнд. Орой мэнд. Орой мэнд, орой мэнд, орой мэнд. Хэн холбогдсон бэ? Цагаан нохой. Цагаан нохой. Сонирхолтой нэр. Аймар нэр өгсөн. Ёстой содон хоч ороод ирлээ те. За, багтаа нэр өгөөрэй. Ам их багт. Хар ногоо гэдээ өгч. Эгч маань хар хувцастай л байлаа. Харин тий. Тэгвэл хараа гэдээ өгчих. За, хараа. За, хараа. Алкоголог нэрвэ. За, бэлэн үү? Бэлээ. За, жамц чамд цамц өгсөн. Жамцын өгсөн цамц чамд байна уу? За. Бэлэн үү? Бэлээ. За, амжилт. Жамц цамц жамц чамд цамц өгсөн, жамцын өгсөн цамц чамд байна уу? Зөв. Жамц чамд цамц өгсөн, жамцын өгсөн цамц чамд байна уу? За, одоо жоохон жамц чамд цамц өгсөн, жамц чамд цамц өгсөн, жамцын өгсөн цамц чамд байна уу? Жамц чамд цамц өгсөн, жамцын өгсөн цамц чамд байна уу? Йой, ямар <laughs> Секундэд дуусаагүй шүү дээ. Хэлээрэй. Жамц чамд цамц өгсөн, жамцын өгсөн цамц чамд байна уу? Жамц чамд цамц өгсөн, жамцын өгсөн цамц чамд байна уу? Жамц чамд цамц өгсөн, жамцын өгсөн цамц чамд байна уу? Жамц чамд цамц өгсөн, жамцын өгсөн цамц чамд байна уу? Аа, ер нь дажгүй байлаа шүү. Тун давгүй. Тийм, тун дажгүй давчлаа шүү дээ. Тийм байна. Тийм ээ. Би давгүй л дээ. Чаддсан байна. Угаасаа дажгүй л дээ. Яасан өөртөө. Тун давгүй юм байна арай. Аа, харин тийм. Тийм. За, баярлалаа. Оройг сайхан Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За. Хараа гэж нэрээ юу вэ, архи билүү гэнэ юм тийм ээ, архи архи. За, дараагийн сонсогч. Байна уу? Байна, орой минь. Орой минь. Радиогоо унтраагаарай. Спикер чихэвчээ болиулаарай. Хэн бэ? Евро. Евро. За, Евро Чанцаагийн багт. Орсон. Бэлэн үү? Бэлэн үү? За. За, гүрвэл олбол. Гүрвэл олбол. Гурвуул ирээрэй. Гурвуул ирээрэй. Аха, гурвуул ирээрэй. Гүрвэл олбол. Гурвуул ирээрэй. За, бэлэн үү? Бэлэн. За. Гүрвэл олбол гурвуул ирээрэй. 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 Цагаан лонх тоолж байгаа юм шиг. Амьсгалахгүй. За, болсон. Гүрвэл олбол гурвуул ирээрэй. Энэ нь заримдаа болохоор гургуул гэж сонсогдож байна, тийм. Тийм Тийм байна. Гурвуул. Гурвуул. Аха, энэ нь болохоор гургуул гэж сонсогдоод байт юм байна. За, баярлалаа. За, сайхан баярлалаа. Оройг сайхан Мундаг хэллээ шүү дээ. За, баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээгээрэй. За. За, гүрвэл олбол гурвуул ирээрэй, гүрвэл олбол гурвуул ирээрэй, гүрвэл олбол гурвуул ирээрэй, гүрвэл олчвол гурвуулаа хүрээд ирээрэй. Гүрвэл хаанаас олох юм бэ гэж. За, хамтраагчдаа танилцуулан дараагийнхаа сонсогчийг. Нэвтрүүлгийн хамтраагчаар MG Motors Mongolia. За, тэгэхээр Английн 100 жилийн түүхтэй MG автомашины брэнд байгаа. Шанхайд угсрагддаг Хятадын хамгийн том SAIC Motors компанид үйлдвэрлэдэг байна. Энэ SAIC мотор нь болохоор герман машин үйлдвэрлэлээр бүр дэлхийд алдартай. Монголын нөхцөлд маш тохирсон шинэ 2024 оны тэг км-ийн гүйлттэй машины үнийн хувьд болохоор 35 40 70 45 75 90 95 135 саяын хооронд худалдан авах боломжтой юм байна. Тэгэхээр энэ автомашины брендийг Global Motors компани Монголын зах зээл дээр импортлон оруулж ирж байгаа хнэ. Бүх машин 2024 оных байна. Бүх машин дээрээ баталгаатай, бүх машин дээрээ зээлийн нөхцөл байгаа. За, онцлог загварын хувьд RX 8-ын дараагийн загвар ирсэн буюу RX 9 ирсэн байгаа юм байна. За, MG ZS стандарт 40 сая, MG ZS Comfort нь 45 саяар борлуулагдаж байгаа. За, тэгээ энэ гурав маань гурвуулаа автомат хөдөлгүүртэй. За, тэгээд эдний чинь нөгөө Европ стандарттай байна шүү дээ, тий. За, Euro NCAP аюулгүй 5 од бүхий үнэлгээтэй, бензин зарцуулалт багатай, үнийн хувьд бол боломжийн хямдхан. За, хөдөлгүүр нь JDI хөдөлгүүртэй буюу нөгөө герман автомашин түлхүү эргэлдэг ийм хөдөлгүүрүүд юм билээ. За, тэгээ MG брендийн автомашинууд энэ түргэн хэллэг уншсан чинь би аягүй хурд амьсгаа авахгүй. Бүгд хаан хийцгээ сайжирсан төмөр бүтцтэй гэх. Тийм, сая өөрийгөө сонссон чи бүр сая еврогоос хойш нэг л биш үү. 50 50. За, эднийг ч одоо нөө автомашинууд нь бүгд ган хийц буюу сайжруулсан төмөр бүтцтэй. За, тэгээд энэ брендийн бүх загварууд нь cruise control буюу хурд түгжигчтэй, хүссэн өнгө, модель, опшнтойгоор захиалах их боломжтой гэдгээр бас онцлогтой байна. За, мэргэсэн инженерийн баг байгаа. Бүх машины сэлбийг 14 хоногт захиалгаар танд нийлүүлнэ. Банк болон банк бусаар зээл гаргах боломжтой буюу 30-аас 96 сарын хугацаанд байгаа юм байна. За, тэгээ хаяг байршил болохоор Баянзүрх төвийн 26 дугаар хороо Хүннүгийн гудамж Эдү кампус хотхоны Global Motor Showroom байрлаж байна. За, мөн дараагийнх нь хаяг нь Хан уул дүүргийн 3 дугаар хороо Ноолуурын гудамж Гоёа гэрч морин үйлдвэрийн эсрэг талд нь Global Motors MG Motors-ын showroom нь байрлаж байгаа хнэ. Борлуулалтын албатай холбогдох утасны дугаар 99 тэг 2 74 46 99 тэг 7 75 48 гэсэн дугаар руу холбогдоорой. Сошиал хаяг нь Global Motors цэг мн гэдээ харахаар ирнэ. Баярлалаа, хамтран ажилласан MG Motors Mongolia байлаа. Баярлалаа. За, хамт байгаа сонсогчдоо баярлалаа. Үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Байна. Орой мэнд. Орой мэнд. За, хэнтэй холбогдсон бэ? Алтан гинж. Алтан гинж. Алтан гинж маань ялагчийн шагналтай холбогдсон уу? Харин 10-аас хойш холбогдоорой гэжсэн. Тэгээд дахиж холбогдож чадсангүй завгүй байсаар. За, холбогдоод бэлгээ аваарай. За. За, Заамгийн багт орсон. За. За. Алга байсан алга байсан алаг бируу араг мөргөж тэрэг шөргөв. Алга байсан алаг бируу араг мөргөж тэрэг шөргөв. Өө яа. За, бэлэн үү? За. За. Алга байсан алаг бируу араг мөргөж тэрэг шөргөв. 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 Алга байсан алга бируу биш алга байсан алаг бируу араг мөргөж тэрэг шөргөв. Алга байсан алаг бируу араг мөргөж тэрэг шөргөв. Алга байсан алаг бируу араг мөргөж тэрэг шөргөв. Аа, за. Болцсон уу? Арай болоогүй. За, болсон. Алга байсан за. Бас энэ хэд нь хаа нэг оруулсныг тооцвол. Тийм байна. Тун давгүй илчлээ шүү. Алга маань жоохон тэгчлээ тий. Бусдаараа тостойгоо илчлээ. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Оройг сайн өнгөрүүлээрэй. За. Сонсогчдын маань хэл нь орооцолдоод л гараа авчиж. Тэгээд ойр за гаал явчих. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй. Ер нь мундаг хэлдэг болцгоочихсон биш үү тий? Анх чинь бас хэцүү байсан. Одоо бол одоо лаг хэлдэг болцсон биш үү дээ. Тасархай болсон байна. За дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Байна. Байна. Оройн мэнд хэн холбогдсон байна? Таяа. Таяа. За. Таяа Чанцай хичээхийн багт орсон. За. Бэлэн үү? Бэлэн. За, ус сайтай булаг. Уус сайтай булаг, ус сайтай булаг, уус Би талын цааш нь хэлье минийхөө. Дахиад гүйцээгээгүй. Хоёр мөр байгаа юм. Ус сайтай булаг, үс сайтай булга. Ойлгосон. Ус сайтай булаг. Үс сайтай. Үс сайтай булаг. Ус булаг биш, булга. Амьтан, булга. Булаг, булга. Хоёр өөр. За бэлэн үү? Манай Таяа бэлэн дээ. За Таяа хэлээрэй. Ус сайтай. Тэгэхээр а. Юу лээ? Ус сайтай булаг. А? А. Мартаад. Ус сайтай булаг. Үс сайтай булга. Байна уу Таяа? Байна дээр дээр. Дахиад хэллээ. А манай хүн арай цээжилж амжихгүй байгаа шүү дээ. Ус сайтай булаг. Ус сайтай булаг. Үс сайтай булга. Үс сайтай булаг. Булаг, булаг, булаг. Булга. Амьтан. За баярлалаа Таяа. За. За оройг сайхан өнгөрүүлээрэй. За баяртай. За баяртай. Манай Таяа гэхдээ энэ түрүүн хэллэг дээр анх удаа орж ирж байгаа хаа. Тэгж байгаа ах шүү. Дандаа өөр юм дээр очиж байсан. За хэлээрэй. Аа за оо энэ жоохон өнгөрүүлчих гэсэн эгчүүр заавал хэлээ. Заавал хэлүүр. Ус сайтай булаг, үс сайтай булга, үс ус ус энэ уу ус хоёр нь ямар ижилхэн харагдаж байна. Ус сайтай булаг, үс сайтай булга, үс ус хоёр нь ямар Үс сайтай булаг аа гэж. Ус сайтай булаг, үс сайтай булга. Ус сайтай булаг, үс сайтай булгаа за. Ер нь тэгж яривал нь булга чи өөрөө үс сайтай л юм болоо л. За дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна. Орой минь. Орой минь. За хэнтэй холбогдсон бэ? Twilight. Twilight спикерээр ярьж байгаа юм уу? Үгүй. Үгүй юу. За амын хичээгийн багт орсон. Түргэн хэллэг хэлэхэд бэлэн үү? Бэлэн гинэ. Twilight наашаа яриарай. Байна уу? За. Бай. За сонсоорой. За, гурвуулаа гургуул бариад. Гурвуулаа гургуул бариад. Гулгуур руу гулгая. Гурвуулаа гурвуулаа юу бариад? Гургуул. Гургуулаа гургуул бариад Гургуул бариад гулгуур руу гулгая. Гурвуулаа гурвуулаа гургуул бариад гулгуураа барихгүй минийхөө. Гулгуураа тавиарай. Минийхөө гулгуураа тавьж байгаарай. За дахиад сонсоорой. Гурвуулаа гургуул бариад гургуул барих нь байна. Тэгээд гурвуулаа гургуул гургуул бариад гулгуур руу гулгая. Энэ гургуул гэж нөгөө шувууг хэлээд байгаа шүү. Шувуу байхгүй юу тий. За ойлгосноо? Гурвуулаа гургуул гэдэг шувууг бариад гулгуур руу гулгая гэж байгаа. Нөгөө шувуугаа бариад гургуулаа гургуул гулгуур руу очиж гулсгана шүү дээ. Гулгая юм уу? Тий, гулгуур руу гулгая. Ааха. За бэлэн үү? ойлгочихсон шүү дээ тий. За. За хэлээрэй. Гурвуулаа гургуул гургуул бариад гулгуур гулгуураар гурвуулаа гургуул бариад гулгуураар гулгуур руу гулгуур руу гулгуур руу гулгая. Гурвуулаа гургуул бариад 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 гулгуур гул гулруу гулга гулгая. Гурвуулаа гургуул бариад гулруу гурвуулаа За өстө хэл нь бүр зангирч шиг боллоо. Тэр ямар хөөрхөн хэлдэг юм бэ? Гулгуурлуу гулгуурлуу гэдэг. Ямар хөөрхөн. Не око, не око. Маа Twilight чи хэдтэй хэлээ? 11. Аа, аргагүй аргагүй. Манай Мундаг хэллээ. Үнэхээр мундаг хэлсэн шүү. Бараг бусад номчуудаасаа ч мундаг хэллээ шүү. Мундаг байлаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай. За баяртай. За бид гурав таслая да ингээд. <laughs> Гурвуулаа гургуул бариад гулгуур руу гулгая, гурвуулаа гургуул бариад гулгуур руу гулгая, гурвуулаа гургуул бариад гулгуур руу гулгая. Аа та дахиад хэлгээсэн та аяч яг гоё гацчихсан. Манай хүн голсоороо барьж гулгачих гээд болдгоо. Гурвуулаа гулгуураа бариад гургуул дээгүүр гулсан. Харин тэгэхээр үгүй чи голсоороо тавиадаг. Ямар хөөр юм. Юу хэлэн зангиралдаа л алга болж өглөө. За дараагийн сонсогч байна уу? Орой минь хоёроо. Орой минь. Яа холбогдсон байна? Жигүүр. Жигүүр. За Жигүүр Чанцаагийн багт орсон. Бэлэн үү? За. За амжилт. Ширмэн тогоо ширмэл ширдэг. Ширмэн тогоо ширмэл ширдэг. Аа за яж гараа. Ширмэн тогоо ширмэл ширдэг, ширэм богц шилэн бөгж. Ширмэн тогоо ширмэн ширдэг. Ширэм богц. Ширмэн богц. Ширэн зүгээр ширэм богц. Ширэн богц. Ширүүн биш ээ. Ширэм богц. Ширэн гинэ. Ширэн богц. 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 Шилэн бөгж. Шилэн бөгж. Ширмэн тогоо. Ширмэл ширдэг. Ширмэл ширдэг. Ширүүн ширэм ширэм богц шилэн бөгж. Шилэн богц. Шилэн бөгж. Аа за за. За хэлээрэй. Ширэм тогоо ширмэн ширдэг. Ширмэл. Ширмэл богц. Шилэн бөгж. Биш биш. За за. За хэлж идэл болно. Ширмэн тогоо. Ширмэн тогоо. Ширмэл ширдэг. Ширмэл ширдэг. Ширэм богц. Ширмэн богц. Ширэн богц. Ширүүн богц. Ширүүн биш. Ширэм богц. Ширүүн богц. За зүгээр зүгээр нэг хэлээд үзчихье. Ширэм За одоо нэг хэлээд үзчих. За. Ширүүн тогоо ширүүн ширдэг. Аха. Богц ширүүн богц шилэн богц. Аа за. Ерөнхий утга нь бол зөв байгаад байгаа байхгүй юу? Гэхдээ энэ тогоо маань өөрөө ширүүн байх юм ч одоо. Ширүүн тогоо, ширмэн ширдэг, ширмэн богц шилэн бөгж болох шив дээ. Жоохон буруу. Тэрнээс гайгүй л байлаа. Ерөнхийдөө бол байсан шүү. За. За баярлалаа оройг сайхан. За оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За. За энэ баахан иш дээр би үлдсэн. Жигүүр гараад би үлдчихлээ. Тэглээ. Ширмэн тогоо ширмэл ширдэг, ширэм богц шилэн бөгж, ширмэн тогоо ширмэл ширдэг, ширэм богц шилэн бөгж, ширмэн тогоо ширмэл ширдэг, ширэм богц шилэн бөгж. Йой. Энэ нэвтрүүлгийн хөтлөхөөр ядарч тий хамаг хамаг тамир хамаг тамир барагдчих. За ойлоо нэвтрүүлгийн дэмжин ажиллагчийг танилцуулъя. National Life. National Life даатгалын ипотекийн зээлдэгчийн амь насны даатгал нь бүх төрлийн шалтгаанд өвчний улмаас мөн гэнэтийн олон ослын улмаас амь насаа алдсан тохиолдолд. За түүнчлэн хөдөлмөрийн чадвараа бүрэн алдах зэрэг тохиолдлуудад зээлийн үлдэгдлийг нөхөн төлж таны гэр бүлийн санхүүгийн эрсдэлээс хамгаалах нь. Холбогдох утасны дугаар 70 11 33 66 70 11 33 66 гэсэн дугаарлаа холбогдоорой. Нэвтрүүлгийн дэмжин ажиллагчаар National Life байлаа. Баярлалаа. За үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Оо орой мэнд ээ. Орой мэнд ээ радиогоо унтраагаарай хөө. За унтраачлаа хөө. За хэнтэй холбогдсон бэ? Бондгор. Бондгор. Бондгор АМ-ийн багт орсон. За АМ-ийн багт анх удаа түргээнлэгийн өдөр орж ирж байна уу? За амжилт. За би нэг шинэ өнгөрсөн 7 хоногт хэлээгүй шинийг уншаад өгчээ. За шилж олсон шүр Шилж олсон шүр ширж оёсон ширдэг. Ширж оёсон ширдэг. Шилж орсон. За шилж оёсон биш ээ шилж олсон шүр ширж оёсон шилдэг ширдэг. За тэгээ ордно. За шилж олсон шүр ширж оёсон ширдэг шилж олсон шүр ширж оёсон ширдэг шилж олсон шүр ширж оёсон ширдэг шилж олсон Хоёулаа шүрээ нөгөө сэлэхгүйгээр олох уу? Шилж шилэх юм шүү. Тийм, шилж оёсон шилж олсон шүр ширж оёсон ширдэг шилж олсон шүр ширж оёсон ширдэг шилж олсон шүр ширж оёсон ширдэг шилж олсон шүр ширж оёсон ширдэг. Оо, ёстой гоё уншчихлаа шүү дээ. Нэг амь цагаар явсан юм биш. Тийм цагаан цог шиг байгаа шүү дээ. За би нэг сайн юм болж гээл. Яг тэр шиг уншаад байна. Ёстой тэгшинтэй юм биш үү чинь. Яг шилж дээр жоохон сэлж сонсогдсон шалгарчих юм байна. Тийм байгааз. За холбогдсон баярлалаа. За хөгжилтэй өдөр их байдаг болсон юм биш үү? Оройг сайхан өнгөрүүлээрэй. За оройг сайхан өнгөрүүлээрэй. За шилж олсон шүр ширж ойсон ширдэг шилж орсон шүр шилж ширж ойсон ширдэг шилж орсон шүр орсон биш гэж олсон. Олсон би оёсон гэсэн. Орсон гэдэг. Шилж олсон шүр, ширж оёсон ширдэг, шилж олсон шүр, ширж оёсон ширдэг. Оо зөв. Яа, энэ чинь бас хэцүү юм байна. Харин тийм ээ. <laughs> За дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Оройн мэнд. Орой мэнд. Салааны дарга байна уу? За салааны дарга Чанцаагийн багт орсон. Бэлэн өгч. За гэлээ. За амжилт. За гэрийн ганц дом. Галын ганц мод. Гэрийн ганц дом, галын юм ганц мод. Галын ганц мод. Гэрийн ганц дом, галын ганц мод. За. За. Гэрийн ганц дом, галын ганц мод, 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 гэрийн ганц дом, галын ганц дом, мод. Дом биш. Гэрийн ганц мод, гэрийн ганц дом, галын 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 ганц мод. Аа, тасархан уншлаа штэ. Мундаг байлаа. Үгүй мод маань жоохон дом болцсон болохоос даагүй шүү. Аа зүгээр. Хаяа мод ч дом шиг л болд юм доо. Ер нь амар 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 гэдэг шиг. Нөгөө талаас нь уншвал мод үсттэй тий. Аа. Харин тийм биш тий. Тийм байна. За баярлалаа мундаг хэллэгч. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За би домбон дээрээ үлдлээ гэхгүй юу. Дом модоо юун дээрээ үлдлээ те. За гэрийн ганц дом, галын ганц мод, гэрийн ганц дом, галын ганц мод, гэрийн ганц дом, галын ганц мод, гэрийн ганц дом, галын ганц мод. За тэр. <laughs> Тэгээд мод дом хоёрыг ааш. За дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Байна уу? Орой мэнд. За, орой мэнд холбогдсон уу? Өө тэглээ. Холбогдлоо. Хэн холбогдсон бай? Өө за. Юу анх удаа холбогдож байна. Хочоо хэлдэг билүү? Өө тий. Өөртөө хоч өгөөрэй. MC Зарим. MC Зарим. Па. Сүрхий нэр байна. За Амигийн багт орсон. За. Сонсох уу? Түргээллэгээ. За. За. Галд түлчхэв. Галд түлчхэв. Гарт түрхчихэв. Аа. За ингээл болоо. Хоёр мөр. Галд түлчхэв. Түлчхэв. Гарт түрхчихэв. Аа, галд түлчхэв, гарт түрхчихэв, галд түлчхэв, гарт түрхчихэв, галд түлчхэв, гарт түрхчихэв, галд түлчхэв, гарт түрхчихэв. Аа, Галд түлчхэв, гарт түрхчихэв, галд түлчхэв, галд гарт түрхчихэв. Галд түлчхэв, гарт түрхчихэв, галд түлчхэв, гарт түрхчихэв. Галд түлчхэв, гарт түрхчихэв, галд түлчхэв, гарт түрхчихэв. Аа. Түрхчихэв. Түлчхэв, гарт түрхчихэв, галд түлчхэв, гарт түрхчихэв. Галд түлчхэв, гарт түрхчихэв, галд түлчхэв, гарт түрхчихэв, галд түлчхэв, гарт түрхчихэв. Өө зөв. Галд түлчхэв, гарт түрхчихэв, галд түлчхэв, гарт түрхчихэв. Галд түлчхэв, гарт түрхчихэв, галд түлчхэв, гарт түрхчихэв. Оо, ёстой мундаг хэлчлээ. Тийм байна. Лаг хэл тийм байна. Болсон. Боллоо боллоо. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За сайхан өнгөрүүлээрэй. За. Мундаг хэллээ. За их чийлээрэй. Оо би хэлнэ штэ тий. Гал түлчхэв гарт түрхчихэв, гал түлчхэв гарт түрхчихэв, гал түлчхэв гарт түрхчихэв а тийш үү. <laughs> Юугаа хаана түрхчихв? За гал түлчхэв гарт түрхчихэв, гал түлчхэв гарт түрхчихэв, гал түлчхэв гарт түрхчихэв. Галд сая түрхчихсэн үү? Харин тэгчихв. Гал юу түрхчихв? Харин нэг юм түрхээ. Төлөв. Сүүл нь өөх ялаад орхилоо бид энд галд. За дараагийн сонсогч. Байна уу? Ховлоод гэдгийг сонгуулахаар ярмал. А? А? Байна уу? Байна байна холбогдсон байна. Аа за. За яа холбогдсон бэ очоо хэлээрэй. Хаач. Хаач. Аа. За хаач Цанцаагийн багт орсон. Бэлэн үү? Аа. Бэлэн бэлэн. За ширгэн дээр иргэн хонь. Ширгэн дээр иргэн. Зүлгэн дээр төлгөн хонь. Ширгэн дээр. Иргэн. Эхнээс нь дахиад хэлье. Ширгэн дээр иргэн хонь. За. Зүлгэн дээр төлгөн хонь. За. За бэлэн үү? Болоо юм уу? Болоо. Ширгэн дээр иргэн Чигээ яалаа. Аа за. Зүлгэн дээр төлгөн хонь. Зүлгэн дээр төлгөн хонь, ширгэн дээр иргэн хонь, зүлгэн дээр төлгөн хонь, иргэн Ирэг дээр гарахгүй. Ширгэн дээр иргэн хонь. Ширгэн дээр иргэн хонь. За зүлгэн дээр төлгөн хонь, ширгэн дээр зөв зөв. Ёстой баах шиг боллоо да. Ширгэн дээр ямар хонь байх юм бол? Нэг хонь байна. Тий, ширгэн дээр Я. Ёлоо. А? За. Яаж байх вэ, зүгээр үү? За, зүгээр тайвшраараа, гол нь тайван байдаг шүү. Нэг дарсан багтай гэсэн. За, баярлалаа, оройг сайхан өнгөрүүлээрэй. Холбогдсон, баярлалаа. За. Ахгүй орилоод алга болж өглөө. Стресстэй гарч уу яа баг. За, арайчтай л гээл ингээл явчих шиг боллоо. За, одоо би л хэлэх байх та. Ширгэн дээр иргэн хонь байгаа юм байна. Баахан хонь, боо хонь гэж. Ширгэн дээр иргэн хонь, зүлгэн дээр түлгэн хонь, ширгэн дээр иргэн хонь, зүлгэн дээр түлгэн хонь, ширгэн дээр иргэн хонь, зүлгэн дээр түлгэн хонь, ширгэн дээр иргэн хонь, зүлгэн дээр түлгэн хонь байгаа юм байна. Тэр хонинуудыг яах вэ? Эд нар зүгээр ширэг энэ зүлэг мүлэг дээр цуг байж болохгүй юу? Бөөнтэй байж болдгоо мөө гэж. За, дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна уу? Байна, орой минь. Орой минь. Холбогдсон ба очоо хэлээрэй. Нийслэл хүү. Нийслэл хүү. За, нийслэл хүү амигийн багт орсон. За. За, бэлэн үү? За, билээ. За, дөрвөн хэллэгээ сонсъё. За, гараар галыг барьж болохгүй. Гал гар халаана. Аа, дахиад нэг сонсъё доо. Гараар галыг барьж болохгүй. Гал гараар Аха. Гараар галыг барьж болохгүй. Гал гар халаана. Гараар далыг барьж болохгүй. Гал гарыг халаана. Гарыг биш, гар халаана л гээд хэлчихэд болно. Гар халаана. За, одоо хурдан хэлээрэй. Гараар далыг барьж болохгүй. Гал гарыг халаана. Гараар далыг барьж болох. Далыг барь. Аа. Тасалдаа л утас нь алга болж байна уу? Байна уу? Байна уу? Хэлээд л байгаа юм байна. За, наашаагаа яриа чинь сонсогдохгүй шүү, сонсогч. Аа, А? Гараар далыг барьж болохгүй, гал галыг халаана. Гал галыг ч одоо халаахан чааш. Гал гар халаа. Тий, гарыг халаагаад байгаа. Гар гар. Зүгээр гал гар халаана. Аа, гар гал гар гар халаана. Аа. Гар халаана гэх тий. Гараар галыг барьж болохгүй, гал гар халаана. Аа, гараар за. Өөртөө учрал гэж. За, баярлалаа. Холбогдсон баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Гараар галыг барьж болохгүй, гал гар халаана. Гараар галыг барьж болохгүй, гар гал халаана. Гараар галыг барьж болохгүй, гар гал халаана. Гараар гарыг барьж гарыг биш, галыг барьж болохгүй, гар гал халаана. Гараар галыг барьж болохгүй, гал гар халаана. Гараар гар бахан гар л ороод. Харин тэглээ бахан гар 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 гэж явчихлаа. Баахан гар, бөөн гар. За, хамтрагчаа танилцуулаад үргэлжлүүлье. Ард чинчилгээний анхны ундрагаас авсан аршаан хандгаад ажиллаж авлаа. Ард чинчилгээний аршааныг монголчууд эртээр үеэс олон төрлийн эмгэгийг илаашуулах, биеэ эрүүл байлгах зорилгоор хэрэглэж ирсэн. Эмч Маран ч гэсэн уг аршааныг хэрэглэхийг зөвлөдөг болсныг тухайн үеийн ном сударт нь тэмдэглэн үлдсэн байдаг. Илаашуулах чадварыг нь Монгол болон зөвлөлтийн эрдэмтэд 20 дугаар зууны шинжлэх ухааны үндэстнүүд судлаад энэхүү ундарга дээр нь түшиглэн анхны бүтээгдэхүүн болон сувилал байгуулсан байдаг байна. Хандгайтай жанжуулан аршааны эх ундрагыг бохирдуулахгүй удаан хугацаанд онгон догшин байдлаар нь хадгалах. За, тэг мөн хойч үедээ өвлөөл үлдэх үүднээс 2011 оноос ундрагыг нь онцгой хамгаалтанд авч хэрэглэгч олон түмэнд хүргэх зорилгоор хаан ч хэзээ ч хэрэглэхэд хялбар, за гол нь хүнсний эрүүл ахуйн шаардлага хангасан савлгаагаар үйлдвэрлэж байгаа юм байлээ. За, тэг хандгайтай жанжлан хэрэглэгч олонд улам бол олон жилийн турш таашааж хэрэглэж ирсэн. Ер нь л яг бид нар очиод ингээд их ундрагаас нь ууж байгаа юм шиг л яг гоё шинээр ирдэг гэсэн үг. Тийм. Ааха. За, тэгээд та өөрийн болон хайртай хүмүүсийн эрүүл мэндийг даатгаад дэлхийд өрсөлдөг үндэсний үйлдвэрлэл үндэсний брэндээ бас дэмжээрэй. Тэр ундрагыг нь байгаль орчны хамгаалтанд авсан Төв аймгийн Эрдэнэ сумын брэнд гэж явдаг. Эрдэс бодис нь хүний биед сайн мэргэжлийн байгууллагын лабораториор баталгаажсан байдаг байна. Та тэгэхээр бүх сүлжээ дэлгүүр, за супермаркет ханаас ханаас авах боломжтой. Холбогдох утасны дугаар 88 5 37 73 88 5 37 73 гэсэн дугаар руу холбогдоорой. Сошиал хаяг нь хандгаад занчуулан гэж хайхаар гараад ирэх нь. Баярлалаа, хамтран ажилласан Ард чанчулангийн анхны ундрагаас авсан аршаан хандгаад занчуулан байлаа. Баярлалаа. За, үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Байна уу? Байна уу? Байна, орой минь. А, орой минь. За, энэ холбогдсон байх очоо хэлээрэй. Байна уу? Байна, холбогдсон байна сонсогчоо хочоо хэлээрэй. А, цас. Цас гэсэн үү? Сонсогчоо спикерээр яриад байна уу? Спикер чихэвч. Үгүй. Үгүй байна. За, тэгвэл царигад болдог үү дээ. Эсвэл тачигнаад нэг юм шаржигнасан чимээ байна. Одоо болсон уу? Болоочгүй дээ хөө. Утаснаас жоохон холдоод өгөөрэй тэгвэл. А, за яаж юм? Аа, одоо гайгүй болж байгаа шиг байна. За, хэн гэсэн бэ? Хоч нь? А, цас. Цас. Мөн үү? Я, цас. Цас те? Аа. Аха. За, чанцаагийн багт орсон. Сонсох уу? Аа, за. Шаврыг усаар зуурна. Шаврыг усаар зуурна. Саврыг хусаар зорно. Юу гэнэ дасаа? Саврыг хусаар зорно. Саврыг хусаар зурна. Саврыг хусаар зорно. Шаврыг усаар зуурна, саврыг хусаар зорно. Наа чи эсвэл болдоггүй. Аа. Дахиад хэлээ. Шаврыг усаар зуурна. Аа за. Саврыг хусаар зорно. Саврыг хусаар зорно. Аа. Зорно. Зорно. Зорох юм. Аа за. За бэлэн үү? Шаврыг усаар зуурна, саврыг хусаар зуурна, шаврыг Зуурахгүй зороорой. Аа шаврыг усаар зуурна, саврыг хусаар зорно. Аха. Шаврыг усаар зуурна, саврыг хусаар зурна. Зорно. А зурна. За. Аа. Шаврыг усаар зуурна. Саврыг хусаар зурна. Йоо, өөрийн хэлэхээр ямар аймаар хэцүү байд юм бэ? Харин тийм жоохон эвгүй л хэлэгдчихлээ л дээ. Гэтэ яах вэ? Тэглээ. За баярлалаа. бол би зүгээр алах юм байна гэж бодсон чинь тэр юм байна. Алуулчихсан уу? Алах юм байна. Ална гэж бодсон алуулчихсан. Аа. За зүгээр зүгээр. Аа тэгээ дандаа оролцож байгаарай. Баярлалаа. Алуулсан баярлалаа. Аа за. Оройг сайхан. Дандаа сонсдог шүү. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За. Шаврыг усаар зурна, саврыг хусаар зурна, шаврыг усаар зурна, саврыг хусаар зурна, шаврыг усаар зурна, саврыг хусаар зурна. За тэгээд шаврыг усаар зурна, саврыг хусаар зорох нэ. Ер нь яасан ч яах вэ? Би бараг энэ зүрц зүг гэнэ. Түргэн хэллэгээ бараг нөгөө магтаал шиг уншиж шин. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаараа таны өмнө нээлттэй. Би уг нь ална гэж бодож орж ирсэн юм. Алгадуулаад. Эйгүү би бол ална л гэж бодож ирсэн гэнэ. За дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Холбогдсон байр сонсогч аа орой мэнд радиогоо унтраагаарай. Аа орой мэнд өргөө. За энэтэй холбогдсон бай. Аа чон байна. Юу гэсэн бэ? Хэн инээ? Байна уу? Байна байна. Хачин хэлээрээ сонссонгүй. Аа чон гэсэн юм аа. Аа за чон. За чон амигийн багт орсон бэлэн үү? За тэгээ тэгээ. За сонсъё. За. Билүү чулуу илүү билүү хулан жороо суран жолоо. За билүү чулуу илүү билүү хулан жороо суран жолоо. За дахиад хэлэх үү? За дахиад хэлье. За билүү чулуу. Билүү чулуу. Илүү билүү. Илүү билүү. Илүү билүү. Хулан жороо илүү билүү хулан жороо суран жолоо. Суран жолоо. За эхлэе. Билүү чулуу илүү билүү хулан жороо суран жороо. Жолоо. Суран жолоо. Суран жолоо болоо. Аа жолоо. Хулан жороо суран жолоо тий. Аха. Билүү чулуу илүү билүү. За билүү чулуу илүү билүү хулан жороо суран жолоо. Билүү чулуу илүү билүү хулан жороо суран жолоо. Билүү чулуу илүү билүү хулан жороо суран жолоо. Билүү чулуу илүү билүү. Байна уу? Байна уу чоноо? Байна уу? Чоно гой. Юу билүү гээл алга болчлоо. Билүү гээл алга боллоо. За билүү чулуу илүү билүү хулан жолоос хулан жороо суран жолоо. Билүү чулуу илүү билүү хулан жороо суран жолоо. Билүү чулуу илүү билүү хулан жороо суран жолоо. Илүү чулуу билүү илүү билүү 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 чулуу билүү билүү ха их чажуудаа бараг өглөөд байгаа юм байна. Чаги чаги энэ билүү чулуу чи илүү юм уу билүү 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 дуу зохиох нэ бараг. Билүү чулуу илүү билүү хулан жороо суран жолоо. Билүү чулуу илүү билүү хулан жороо суран жолоо. Йоо ёо ёо. За дараагийн сонсогч байна. Байна уу орой минь. Орой минь. Аха. Хэн холбогдсон бэ оч байлаарай. Аа Бэкэм байна уу? Хэн гинэ? Бэкэм гэсэн үү? Бэкэм. А за. За Бэкэм чанцаагийн багт орсон. Сонсох уу? За юу Даллуур даллаж зурам агналаа. За. Даллуур даллаж зур агналаа. Баллуураа баллаж зураг зурлаа. Даллуураа даллаж зур маллаа. Баллуураа баллаж зурм алахгүй. Баллуураа даллаа зурм аллаа. Баллуураа зур биш ээ сонсоорой. Даллуураар даллаж зурам агналаа. Агналаа амлаа. За. Тий. Баллуураар баллаж зураг зурлаа. Зураг. За. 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 Баллуураар баллаж зураг агналаа. Баллуураар баллаж зураг зурлаа. Баллуураар даллаж зураг агналаа. Баллуураар баллаж зураг зурлаа. Баллуураар даллаж зураг агналаа. Баллуураар баллаж зураг зурлаа. Яг зөв, сая зөв. Даллуураар даллаж зураг агналаа. Баллуураар баллаж зураг зурлаа. Даллуураар даллаж зураг агналаа. Баллуураар баллаж зураг зурлаа. Өө зөв. Болоогүй. Хурдан хурдан хэлээрэй. Гол нь хурдан хэлэхгүй байна. Зураг агналаа. Баллуураар баллаж зураг зурлаа. Баллуураар даллаж зураг агналаа. Баллуураар баллаж зураг зурлаа. Баярлалаа. За гоё. Баллуураар баллаад зураг хит хит агнаа ичлээ шүү сая. Баллуур гэсэн шүү дээ. Би тэг худлаа. Ахиад сонсоорой. гэсэн шүү. Баяр буцаагаад давхраагаа сонсоорой. Өөрөө сонсоод үзээрэй. Баллуураар баллаж зурам агналаа гэж хит хит хэлсэн шүү бүр. Манай хүн яг жоохон өмөөрөхөд бол баллуураар баллаагүй баллуураараа даллаад л алдсан. Тэгсэн. За. Ер нь баллуураар ч зурам агнана гэж. Гол нь тэрийг даллах хэрэгтэй байхгүй юу? За баярлалаа. За амжилт хоёроо. За зориг сайхан өнгөрүүлээрэй. Сайхан өнгөрүүлээрэй. За. За. За одоо зурмаа агна. Хоол өндөр юм тэгэлжлээ болж гоо. За даллуур даллаж зурам агналаа, баллуураар баллуур баллаж зураг зурлаа, даллуур даллаж зурам агналаа, баллуураар баллаж зураг зурлаа, даллуураар даллаж зурам агналаа, баллуураар баллаж зураг зурлаа. За юу гэсэн? Даллуураар даллаж зурам алаад ямар төвөгтэй бэ? Даллуураар даллаж зурам агналаа, баллуураар баллаж зураг зурлаа. Зураг алчих гээд ч тийм ингээ уншаа. Зураг алах гээд нэг бол баллуураар зурам зурчих гээд эсвэл зураг алах гээд ямар хэцүү уншигддаг юм. Йой. За болжээ болж манайхан бас бичиж аваад хүүхдүүдээрээ хэлүүлж байгаарай хэл зүгшрүүлэх хамгийн сайн дасгал болдгийм билээ шүү. Одоо ингээл энээс хойш хоёр нэвтрүүлэг хэцүү шүү дээ. Тийм шүү дээ. Одоо ингээ шар шувуунд хэл ороод хэл зуураад явж өгнө. юм а хэлж чадахгүй. Өнөөдөр оролцсон хамттай байсан бүх сонсогчдод баярлалаа. Энэ түргээр нэвтрүүлэг өндөрлөе. Студид хөтлөгч Ханцаа Амын найруулагчаар Ундрах нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар MG Motors Mongolia мөн Аржан чүүлэнгийн анхны өндрөөс авсаар хандгаад ажин чүүлэн байлаа. Үргэлжлүүлэн шар шувуу нэвтрүүлэг хүлээн аван сонсоорой. Түр баяртай. Баярлалаа. Баярлалаа.